хороонд өрсөлдөхөд 1 сая төгрөгийн дэнчин төлөөд нэмж хураамж төлөхгүйгээр сонгуульд орж болдог байсан. За өнөөдөр яг тийм албан тушаалд нэр дэвшэхэд 3 сая төгрөгийн дэнчин төлөөд дээр нь 3 сая төгрөгийн хураамжийг дотоод сонгуулийн оронд төл гэж ийм шаардлага тавьж байгаа. За урд нь бол нийслэлийн намын даргад ардсан нам дотроос нэр дэвшэхэд ямар нэгэн дэнчингүүгээр ямар нэгэн хураамжгүйгээр нэрээ дэвшээд өрсөлдөж болдог байсан. Өнөөдөр нийслэлийн намын даргад нэр дэвшхийн тулд 90 сая төгрөгийн дэнчин хураамж төл гэж байгаа. Ийм шаардлага бол тавьж байгаа. Тэгэхээр эдгээр шаардлагууд нь өөрсдөө одоо ардсан намын албан тушаалыг үнэлгээж үлсэн ардын намын хэрэгжүүлээд байгаа энэ 60 тэрбумын схемийг ардсан нам дотор гоц халдварт өвчин мэт авчирсан ийм одоо буруу жишг гэж бид нар үзэж байгаа. Тэгэхээр зэрэг бид нар улс төрийн намууд бол ялангуяа сөрөг хүчний байр суурин дээр байгаа ардсан нам бол эрх баригч хүчний хаан буруу зүйлийг шүүмжлээд улс орноо шудраг болохын төлөө явах хэвээр. А харин эрх баригч хүчний хаан буруу зүйлийг өөгшүүлээд өөртөө тэрэнд навтаад өөртөө гоц халдварт өвчнөр өвчилж болохгүй. Ийм учраас бид нар бол ардсан нам дотроо шудраг сонгуул явуулахгүй бол энэ сонгуулийг хойшлуулах шаардлагатай гэж үзэж байгаа. Энэ сонгуул өнөөдрийн энэ буруу дүрмээр өнөөдрийн юм хаалттай байдлаар өнөөдрийн юм мөнгөний үнэлгээний байдлаар явагдах юм бол манай ардсан нам дотор ардын намын энэ 60 тэрбумын өвчин эргэлт буцалтгүй орж ирэх гээд байна. Ийм учраас бид нар цаашаа төрийнхөө албыг наймаалцдаг ийм буруу жишгийг цааш нь халдваржуулахгүй тулд өнөөдөр энэ сонгуулийг бол бид нар хойшлуулах шаардлагатай байна гэдэг эрх мэдлийнхэн хүрээнд зөв зөвхөн байгуулах шаардлагатай байна гэдэг шаардлагыг намын даргада тавьж байгаа маа.